Хөө энэ ямар хөөрх юм бэ? Шинэ жил болгоч юм шиг тийм мэдрэмж төрчлөө. Аа энэ та бүхэн маань хараад хэний хувцс гэж бодож байна? Энэ бол хэрийн хувцс байгаа. Тэгээ өнөөдөр студид маань нохоо тижээч ган шүр ирсэн байна. Өглөөний юм цагаан мөр. Өглөөний мэдрэгээ? Аа сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг бид хоёрын зүгээс хүргэж байна. Та бүхэнд. Баярлалаа. Энэ шинэ жилийн хувцс уу? Тийм, шинэ жилээр авсан боловч карантин салаад өмс чадаагүй. Гэтэ баяраар гэртэ өмссөн баху уу? Гэртэ өмссөн нэг зургийг авсан. Хөөх юм аа. Хөрх их томоотой юм аа. Үйлдвэрийнх нь нэг онцлогийн талаас яриач. Тийм, ер нь бол фэшн фриз үйлдвэрийн хоонод ер нь бол айгүй их дүлгөөн хүн, тайван, тэгэд бас их эзэндээ ээлтэй нөхөрсөг нохоо байд. Манай нохоо өөрөө амар бас тийм дараах нохоо. Ер нь бол хэр харагтай хуцдгөө, аашилтгөө, тэг хүүхдэд дуртай, хүнд дуртай тийм нохоо байдаг. Эсвэл хөрх юм аа. Херит хоёр бие биенийг хэрхэн яаж олвоо? Тэр их сонин түүх байсан л да. Би нөгөө нэг 18 онд оюутан байхдаа Солонгос зурдаг байсан. Тэгээд замаараа нохооны дэлгүүр байдаг гэсэн байхгүй манай гэрийн тэр авд. Тэгээд сургууль явах замдаа ингээл нохооны дэлгүүрээр нохоо харчаал хөөх юм аа эзэн нэг цаг нохоот олондоо гэдэг айгүйх боддог байсан. Тэр нь бол айгүй удаан төлөвлөсөн. Ингээл хизээ боломжтой болох уу те. Нохооны талаар өөрөө сайн судалсан. Тэг яаж тижээг талаар бас судалсан. Тэгээд ер нь бодож явдаг байсан. Тэгээд нэг өдөр харсан чи манай нохоо яг байжсан. Нохооны дэлгүүр дотор юм нэг шилэн байдаг. Ингээд харагддаг байхгүй гаднаас нь. Тэгээд хараад ямар хөөрхөн нохоо яа гэж бодож исэн. Тэгээ бодож байгаа надад нохоо авах төлөвлөгөө байгаагүй, тижээг төлөвлөгөө одоохондоо байгаагүй учраас тэр үедээ би тэгээд тоогоо орхисон боловч 7 хоног айгүйхт ингээд толгойд бодогдсон. Манай нохоо тэр нохоос тэг хөөрхөн нохоо байсан шүү. Бидэнд харагдаад тийм. Бидэнд харагдаад ингээд шүн унтахаар бодогдол. Тэгээд яг 7 хоногийн дараа би за тэр нохоо байх юм бол би тэр нохоог авч тижээн гэж бодож очсон. Тэгээд яг байжсэн. Яг энэ хэрэг байж таарсан. Яг хэрэг байж таарсан. Тэгэд ер нь бол тэр эзэн дэргэж хэлжсэн надаа дэлгүүрийнхэн эзэн хүн нохоо өөрийгөө ингээ эзнээ сонгох юм бэлээ хүн ингэж нохоог сонгодог биш нохоо өөрийнхөө эзнийг сонгох юм бэлээ чамайг сонгосон баг ингэж хэлжсэн. Тухайд авахд биеийн хэмжээ бол хэдэн сартаа настай байсан бэ? Тэр үед 4 сартаа байсан. Тэгээд бүр жоохон байсан биш үү? Бүр жижигхан. Ер нь бол 1 кг хүрхгүй шах байсан. Тэгээд би нохоогоо нэлээд том болно гэж бодож исэн боловч манай нохоо жижигэн биетэй нь байсан билээ. Солонгос нөө мини гэд манай нохоо болохоор арай жижигэн биетэй. Одоо Орс Морсоос орж ирж байгаа Монголд байгаа нохоонууд нь арай том биетэй 5 кг орчим байт юм билээ. Би одоо их чиглэг мэдсэн юм байна. Таалагдж байгаа болохоор талааж байгаа. Таалагдж байгаа. Хойсоо хэлээд ингэж талааж байгаа. Хөөх юм аа. Команда бас солонгосоор ойлгодог гэсэн тий? Ер нь бол команд баг зэрэг ойлгоно. Гэхдээ нөгөө нэг одоо жоохон зайл суугаад хоол идэх юм өгдөөч ингээ команда хийдэг болсон байгаа. Ер нь бол тий. Би надад юу өгөх юм өгөх юм бол хийн гэсэн тийм л. Түүнээс бол яг ингээд нэг ойр зүрийн яриаг бол солонгосоор ойлгодог байгаа. Хүлээ суу гэдэг юм уу тий? Усанд орох уу, морхо уу, тиймэрхүү юмнуудыг бол сайн ойлгодог. Ганшруу юу ер нь өмнө одоо шинэ грин дижэмл амт тийж үдчихсэн үү? Тижээж үдсэн. Би жоохон бахта 4-5 дугаар ангитай ч юм уу нэг хоёр ш нохоо тижээжсэн. Тэгээ тухай үед нэг хүүхдүүдсэн нэг сайн ойлголт муутай байд юм билээ ш нохоо яаж тижээх талаа. Тийм болохоор тэр үедээ тэгээл тэгсгээл тижээгээл нохоогоо алдаал нохоогоо гадаа гарахтаа алга болгоод тэгээл тэр үедээ өнгөрсөн. Одоо яг ингээд нохоогоны хамтлаа мэддэг болоод нохоог яаж шаарчлах уу, яаж тижээх үү, яаж хайрлах уу? Яавал би өөрөө аз жаргалтай байх уу, миний нохоо ч аз жаргалтай байх уу гэж бодож тижээж байгаа болохоор шал өөр өгд юм бэл. Тэгэхээр одоо хүмүүс ч гэсэн нохоо тижээхдээ сайн судалж ээж ер нь бол арчилгаа хамгийн их чухал бас нохоо нэг талаар. Энэ нохооны дүгүүл багаасаа ер нь өөрөө чинь хувьд бол дуртай байсан юм шүү дээ. Үсийг самжчих уу? Үсийг нь өөрөө засдаг уу? Тийм үсийг би өөрөө засдаг. Хэцүү юу нь өөрөө засдаг? Айгүй хэцүү. Энэ нөгөө нэг хүмүүс болохоор ингэдэг байхгүй гадуур явахаар ямар хөөрхөн нохоо вэ? Ямар гоё өстэй юм. Ингээл худалдаад авахд энэ чигээрээ байна л гэж боддог юм шиг. Үгүй байхгүй яг худалдаад худалдаж авахд ингээл ямар ч өсөхгүй. Тэгээд ингээл өснө ингээл унжицсан гэж жоохон буржгар байдаг. Оо яг ингээл өсөжөд ингээл тооч тэр жижигхэн толготой юм шүү дээ. Жижигхэн толготой. Тэгээд өсөнд оруулах юм бол бүр царай мотой болчдөг. Тэгэхээр айгуу ахчих гоё ч юм дий мэн. Тийм. Бас ер нь энэ нохоо өөрийнх нь онцлог нь тий. Тэр энэ нохооны онцлог нь бол угаасаа яг үс. Тэгээ үс нь гоё яжэж илүү юм хөөрхий игдүүнд байна. Бид энэ амт чи бас цүнхэн хүүрцэн ингээд бас ажил хийгээл яваад штий энэ чи. Юу хувцас сольж болох уу? Болно. Хувцас сольж болно. Би тушаад үсч хөө. За энэ ийм хөөрхөн зүгт. Ядарсан уу цүнхэн хүүрээд эцэн ер нь ганшур чамайг хэр их цүнхэн хүүрүүлж явуулж байна. Гайгүй. Ер нь нэг хүүрүүлэхгүй хаа ядарсан. Оо яг л нэг баасных нь уут юм хийгээл. Тэгээд гадуур явахдаа ингээ бааж хийх юм бол баас энэ түүгээд авчдаг болохоор. Тэгээд тэр энэ байнг бэлдэж авахгүй болохоор.
За энэ шинэ жилийн хувцсын тэгэл гангарч чадаагүй юм чи өнөөдөр нэвтрүүлгээрээ гангаруулчих. Тий. За түүхэндээ бас хоолтойгоо явчих. Тий. Хоолтойгоо. За энд бол нөгөө үсийн дандаа үснийх байх шүү дээ. Хумсных байх дандаа үснийх. Аа хумсных байгаад хумсных нь орхисон байна. Аа шууд ингэж тайлт юм. Яаж тайлх вэ? Энийг ингээ дээш нь. Бид нар өөрсдөө бовцо тайлдаг шиг л тий. Өнгөлтөг шиг. Үштэй тайв юм аа. За. Төрөн бас нэг нэгний шил харагдаадсэн тий. Тий. Нэгний шил нь тааны. Өөдр. Битэр чи би ер нь охоод ижил хэцүүдгэн. Яана боочих үү дээ. Тэрнээс нь хөлийн гарч байгаа. Хөлийн гарсан дэрс тий. Ой за. За өө бүс орцсон байна өө. Нэр янзрын цан чан юу ааш байхгүй мэт. Ааш байхгүй. Сэтгэл хөдлөл юм би. Тий. Харгийн нохоо бол ингэж томатоо суухгүй. Ингээ хувцсын талиг юу л ингэж бас. Ер нь энэ үйлдвэр хэцүүх нь дэлхий дээр. Ер нь бол анх болохоор Бэлэг Францаас гаралтай гэж үздэг юм байлээ. Тэгээд ер нь бол Солонгост бол их тижээдэг болсон байсан. Тэгээд Монголд бол бас сүүлийн үед бас хүмүүс их тижээдэг болсон байгаа. Тэгээд Европт бол нэг версэр тижээд юм лээ. Тэгээд зарим нохоод бас Оросоос их орж ирж байгаа гэж сонсож байгаа. Хүүх. Одоо бол ерөөсөө огт томрохгүй тий. 300 томрохгүй. Одоо та биеийн том болсон. Хоол ундын яаж зохицуулж нэрэ? Хоолыг олохоор нохооны хоол өөрийнх нь зориултын хоолыг өгчхөөр өөрөө айгүй хөөрхөн ингээд хуваагаад идчихдэг. Цацаараа идчихдэг тий. Тэгээ өөрөө үлсэн үедээ очоод идчихнэ. Малгай өвсүүлсэн. Малгайг нь өвсүүлчихнэ. Үтэн тавьчихнэ. Хачаад лсэн хөөрхөн харагдчихнэ. За. Малгайг нь тавьчих. Үс нь өгөөсө чимдгийм бай. За. За ингээд манай студид түр танилцчихаарай. Өө чи ингээд танилцчихаарай. Төвч овч агаар. Оо. Арахгүй хүний гар дэр их удаан байсан. Энэ бас өөр хэрэгслүүд байна л да. Та хэрэглүүдээс нь танилцуулахгүй юу? Энэ. Энэ болохоор усны сав байгаа. Нөгөө нэг яг гадуур аваа явахаар ус уухад аягүй хэцүү дээ штэ. Тэгээд нөгөө нэг амд их цангана. Тэнгууд энэ чинь усыг хийчдэг. Тэгээд усыг хийгээд ингээ хаац үед ингээ хаачна. Тэгээд онгоолохдоо энийг ингээ авж агаад усыг нийшэн хийж агаад уулчихдаг. Аа. Авсаархан юм байна тий. Их зүгээр. Ингээ салчдаг. Хүмүүсийн дунд тийм нөгөө нэг нохоо тижээгч юм уу яг ингээд яг эзэн байж байх тийм хүсэл хэрмэл зүйл их олон байгаад идэл та. Гэхдээ нөгөө сонголтоо буруу хийдэг ч юм уу энэ тал дээр ингээд мэдээлэл багтаагаасаа болоод сонголт хийхгүй байх тохиолдол их байдаг. Ер нь өөрийн чинь хувьд яг ингээд хэрэгтэй ингээд хамт одоо бас нэлийн хугацаа өнгөрчлөө шүү дээ. Хэр санагддаг вэ? Хэр гоё юм хөрлөл болно те. А хэри намайг баг өөрийнхөө ээжиг гэж уддаг баг надаас төрсэн шахуул байдаг яг ингээд миний хаажууд ингээд хааж явсан ингээд намайг хараал ингээд айгүй хөөхөн ингээд нүдэ бүлцүүлэл хараал байждаг. Тэгээ бид хоёрын үед бол угаасаа анханасаа л ингээд намайг хараал амар дуртай байсан, бич дуртай байсан. Одоо хүртэл яг тэр хэвээрээ л байна. Би эндээ хайртай. Яг би өвнө болсон. Тий. Угаасаа нэг тийм нэг сонин тохиолдол болсон. Хэрэг шилээ зүүчээ өө байж. Гэрэл их тосч байгаа үстэ манай студид энэ шилээ зүүчэлтэй. Зүүч за. Оо дургу байна, дургу байна. Дургу байна. Унгаач юм. Ер нь хэр одоо хоногийн цайтаа усанд оруулж байна. Ер нь бол цагаан нохоо болохоор айгүй хэцүү нөгөө гадаа гарахаар дорхоно хэр очдаг хүлэн тэгдэг. Тэгэхээр ингээ орж ирэхээр заавалжгүй ингээ хүлэн цэвэрлж угаах шаардлага гарна. Тэг яг гайгүй нэг хэр удаагүй үед нь бол ингээл цэвэрлчин хэр болсон үед нь баян угаана. Тэг ер нь бол яг тэд удаа эд удаа гэсэн юм байхгүй чарлахтай үед нь угаагаад үсэн цэвэрлэх ядлчихдэг байна. Аа. Өөрөө ер нь хэр дуртай насан дараа? Усан дор хайгуул дургу. Усан дор айгуул дургу гэдэг тийм. Айгуул дургу. Анханасаа нэг усттай ойрхон байгааг болохоор айгуул дургу. Одоо шууд команд бийлүүлэх үү? Ямар ямар команд ер нь мэдчихэ? Одоо бол юу суу хүлээ одоо хүлээ гэх юм бол ингээд хүлээгээл нэгтгэм хөхтөө ингээд хүлээ гэх юм бол ингээд намайг идэгтэл идэхгүй хүлээн тэгээ суу чадна хөвтөж чадна тэгээ нэг туршаад үзэх үү туршаад үзэх хэрэгтэй тийм тийм энэ чинь нөгөө ингээд юм а манай студиор нь өмнө их олон нохоо ирж ирсэн тэгэнгүүт орчин солигдонгууд заримдаа үгүй байхгүй гэдэг юм тийм хамдрах хичих гэдэг олон юм байт юм анхаарал нь сарних ч юм уу тийм үедээ бол яахгүй би бас гэхдээ нөгөө нэг яг идэх юм яа хуурч ичих юм л да. Тэгээ. Тэгэхгүй бол зүгээр бас хийж. Оо наауд чинь задлаад хийсэн чинь энэ арай. Тий. Шууд анхаарлаа татсан. Эрэ анжа. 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 Оо. Бас суугсан чинь хийдсэн. Суугсан чинь. Эрэ гитарэ. Гитарэ. Одоо ингээ хүлээгээл тэгээж байгаа ш. Тэнгууд. Хол идэхгүй. Идэхгүй. Эд гитл идэхгүй айгу хөөрхө. Гарчаад ороод ирэхэд хөртлөнг ингээ байж байгаа гэсэн. Оо. За, за мого. Оо. Хөөрх. Ер нь жижиг биетэ нохоо ухраас хоолны хувь санаа хэрэг идэхөө ер нь өдөрт. Ер нь бол баг. Өөрөө нөгөө хоолны савн жижигэн болохоор
тэрэнд нь ер нь дүүргээд их хөчн тэнгууд өөрө 2 3 хуваагаад идчихдэг байхгүй юу. Аа. Би нэг туршаад үзэж болох уу? Тэг. Арчилгаа ер нь хэрэг байдаг вэ? Энэ айгу ах арчилгаатай нохоо. Одоо нөгөө том нохоонууд юм уу эсвэл нөгөө өөр үйлдвэрийн нохоонууд гэсэн үс нь яг ундаг ч гэсэндээ ингэж үсийг ингэж хэмнд оруулчих янзлах айгу тийм асуудал бол байхгүй шүү дээ. Манай энэ ч болохоор үсийг ингэж хэмнд оруулж янзлах гэдэг. Хэрэг гитар яа. Одоо шинэ нохо болгоно л өөр өөр ингэсэн юм нэг бол дуртай зүйлүүд байгаа шүү дээ. Зарим нохо бүр ингээд усанд ороод магадгүй илгүүлэх бүр ингээд массажлуулах дуртай гэдэг ч юм уу. Тэрнтэй ижилхэн хэрэгийн үед одоо хамгийн хийх дуртай зүйлүүд нь юу гэдэг юм бэлээ? Хэрэгийн үед хамгийн дуртай юм мэдээж идэх. Тэгээд дараа нь болохоор илүүлэх айгуу дуртай. Гитар хажууд суучаад идэлээд илүүлэх гээл өөрөө ингээд ингээл хашуугаараа ингээл хөдөлгөх гээд байдаг гар ингээл ингээл өрхөөр химээ хүлээх хэр нэр хүлээ гэж хэлчихсэн аа хэр хэри мого мого командтай сайн билүүлд юм байна айгу яриа айгу сайн ойлгогдөг ер нь яг үйлдвэрийнхэн хувьд одоо нөгөө хамгийн ихтэй хит хүртэл насалт юм бол бас үйлдвэрээр ялгаатай байгаад идэг зарим нохонод Тэр нь болохоор яг ер нь бол дундчаар миний мэдхээр 13 4 наслаад байт юм шиг байгаа нохоноо ерөөхдөө гэтээ бас урт наслж байгаа нохоо нь болохоор нэг 17 18 бүр амар урт наслаа гэхэд нэг 2 ч юм уу тий. Тэгээ ер нь нохоныхаа эрүүл мэнд тэгээд өөрөө хэр бас ирч хүчтэй аз жаргалтай амьдрал гэдгээс бас их шалтгаалт. Амьдралын нөгөө юу нь бас нэлээд нөлөөлөх байх л та тий. Тий хинэл Тийм. Шин бид нар ч гэсэн эрүүл зүг амьдрахын тулд одоо юу гэдэг нь зүг амьд зүг хэмнэлтэд амьдрах юм бол урт наслна гэдэг шиг тийм нохооч гэсэн яг л ижилхэн шүдний эрүүл ээжэж урт наслна гэдэг юм уу тийм хоол сайдна гэсэн үг тийм системүүд нь тийм одоо ингээ гадуур явж байхад хүмүүс хэрэг шохорох чинь та хоёр ингээ л харна өө энэ их хөөрч чаддаг байна тийм одоо монголчууд бас нэг үе бодвол айгүй их нээлттэй болсон хүмүүс тэгэл гадуур явгонгүй манай нохоо ямар хөөрх юм бэ хөөх гэдэг юм бол манай нохоо өөрөө мэддэг өөр хан хөөрх нэг мэддэг байхгүй тийм бот ингээ харчаад ингээ л гүдгийг айгүй хөөрх тэгэл өөр хан хөөрхний мэддэг болохоор хүмүүс аа гэнэ бол ингээл улам ингээл өнгөрөөл ингээ гүгөө явчихдаг аха та хоёрт мань яг ижил үйлдвэрийн найзууд байгаа юу Юу фейсбુક дээр болохоор групп байдаг. Манай Бишүн Фриз нохоны үлдэр. Тэгэд ер нь бол яг уулзах чадаагүй байгаа одоохондоо. Тэгэ удахгүй дуулахад хөл хараа тэргээл тий. Тэрнээс цаг сайхан байхад хоёр их сайн зугаалдаг гэсэн байгаа. Тий. Одоо ч цагаараа гаргадаг тий. Ер нь нэрээ хэр их байна а ер нь сүүлийн үед бас манад их тижиж байгаа гэсэн шүү дээ хүмүүс. Ер нь хэд их юм гэдэг бол Яг бол сайн мэдгүй нь багцаа бол 1.10-д бол байгаа. Оо бас их үү тийм. Яг ийм жижигхэн битэн нь бол сайн мэдгүй байна. Манай нохоо болохоор 3 кг, яг дундаж нохоонууд нь болохоор 5 кг-тай байдаг болохоор арай жоохон том байдаг. Арай өндөр. Аа. Өөр гадуур явж байхад том нохоонууд хэрэг төрлөгч юм. Уяатай явдаг. Уяатай яв. Дандаа уяатай. Би нөгөө айгаад бас том нохоо мохонд уруулчихгүй тегээд айгаад дандаа уяатай хавж явдаг. Тэгээд том нохоонууд ч гэсэн гэтээ гайгүй шүү. Одоо бас нохоонууд бас Ааш цан гайг болсон жоохон ингээд эзэн нь сайн хүмүүжүүлээд гайг болсон болохоор бас шууд юу юу гээд дайрахгүй. Тийм гайг. Тэр нэрээ нөлөөлөл байх шүү тий. Тэгээ хамгийн гол нь манаа нохоо өөрөө гайг ааштай болохоор шууд ингээд өөрсдөө ирээд дайрч чадахгүй. Манаа нохоо ч гэсэн тийм ааш муутай нохоонд өөрөө ойртдаг. Аа шууд мэднэ. Мэднэ. Тэгээд өөрөө дургуу жоохон гайг ааштай нохотой л ойртно. Магадгүй 20 жилийн өмнө ч юм уу нохоо гэхэр л бид нар их айдаг байсан шүү дээ. Тий. Тэгсэн чинь одоо ингээд нөгөө нохоо тижээх чинь өөрөө бас их тийм нөгөө нэг юу болчиход шүү дээ. Тий. Тийм өөр ойлголт болоод байна. Тий, өөр болчиход байгаа л да. Нохоог дээр үед хүмүүс арай л өөрөөр оддаг гэсэн бол одоо бас шал өөр талаас нь хамгаалах системээр л ашигладаг гэсэн юм. Тий, ер нь бол өөрсдөө хамгаалах тий. Одоо бол нөхөрлөл дээрээс нь хүүхд тижээхэд айгүй зүгээр нохоо ягаадгүй л нохоотой цуг байхад хүүхдийн бас сэтгэл зүйд айгүй зүгээр нөлөөлнө бас юмыг хайрлаж инэрх сэтгэлтэй болно амьд амьтныг хайрлдаг болно хариуцлагатаараа хариуцлагатай болно тэр талаараа айгүй зүгээр таны хувьд бас жижиг биетэй нохоо тижээдэг учраас яг ийм жижиг нохоо тижээхэд юун дээр анхаарах вэ үзэгчтэй бас зөвлөгөө өгвөл тийм хүмүүс болохоор одоо тэгээд жижиг нохоо айгүй зүгээр жижиг нохоо хүүхдэд айгүй зүгээр гэж бодоод байгаа шүү дээ миний бодлоор хүүхд хэрвээ том болоод өөр ингэсэн ухаантай болоод хүүхдэн нохоогоо өөр ингэдэг арчлаад явж чадхаар бол зүгээр түүнээс бол жижиг хүүхдөд болохоор нохоогоо айгүй их шагуулдаг байхгүй юу өндрөөс унгаах ч юм уу хүл гарнаас нь чирэх ч юм уу тэр тохиолдолд ингээ хүл нь айгүй юу гэдэг хэврэг эмзэг байдаг яасан тийм болохоор ингээ хүл гарна гэмтэх ч юм уу янз бүрийн нохоо нь өөрө гэмтэх асуудал гарна тэгээ нөгөө нохоо нь өөрө дургуулах нь эхнээс нь нэг ганц хоёр дургуулах нь дараа нь ингээ олон удаа дургуулхаад байхаар нөгөө нохоо нь өөрө хүүхдээ урах тийм магадлал байдаг байхгүй юу Тэгээ тэрийг хүмүүс айгүйх буруугаар ойлгоод жижиг нохоо ууртай гэж бас боддог. Үгүй. Яг эзэн нь яаж тижээхээс шалтгаална. Тэгээ хүүхдтэй
болж өгвөл баг насны хүүхдүүд нохоол нэг бас хэцүү өөрөө хүүхдээ арчилж чадахгүй болохоор жоохон хүүхдээ томорсон үед нь юм уу эсвэл хүүхдээ нохоо одоо аюул бол одоо гимтэйч болохгүй шүү гэдгийг сайн ойлгуулсан үед ч юм уу тийм жижиг нохоо зүгээр ах гэж шүвжв. За энд их олон бүтээгдэхүүн байгаа юм. Юу вэ гэхээр жишээ нь энэ болохоор дали. Дали харин тийм ээ тийм. Энэ нэр зүгээр ерөнхийдөө л хайртай харагддаг тийм тийм. Үу инара. Тийм. Энэ хоёрыг хуглаа ингээд нуглаа гэсэн бол үгүй чинь энэ угаасаа юм нохооны одоо ирмэг нь ингэж одоо юу ахгүйгээр ингэж ажилт юм байна. За ингээд бейжсэн чинь шингэлгээний хайлт гараад тийм. Үсний шингэлгээний хүчи надаас илүү бүтээгдэхүүн юмтай юм биш тийм үү? Хенри, ха? Надад тийм шингэлгээний хайлт мэж бол байхгүй. Оо, энэ бас дали. Тий, нөгөө хоёр талаас нь яадаг вэ? Аа, за за за. За ингээд бийжсэн чинь бүр хин юу нэг юм бэ? Нүд үү? Тий, наа чинь зүгээр орцсон байна. Аа, тийм бэ. Би урлыг хайчих юм уу гэж бодсон. Нэг хамгийн дээд юм шиг хайчих бас авдаг. Хайчих авдаг нүдний урлыг. Аа. Оо, энэ бүр жижиг юм тий. Зүндээ бол нийтлэг бүгдийг ашиглаж байгаа юу? Тийм, бүгдийг ашиглана. Бүгдийн нөгөө нэг солонгос тахад болохоор нохоны сахар үүсгэдэг болохоор би заалгуулж байгаа YouTube-ээр өөрөө үзэж одоо авч байгаа. Өөрөө туршаал. Тийм, өөрөө ингээд баг багаар жоохон сайжраад ойр орхиг яах юм бол бас аваа гайг болох шиг. Гой тассан байна. Бүрэн тайгуу хэцүү. Айгуу их юу шаардна. Тэгээд чинь бүр явандаа бүр хүний өслөө орой явчих. Бүр өсч болсон юм биш үстэй. За за за. За за. Маш их баярлалаа та баярлалаа. За Хенри. Баярлалаа өнөөдөр студид ирсэн. Яв хэр штэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяртай.